За 11-р сарын 4-ний техник шинжилгээ тавхан төрөж байна. Улаанбаатарт 16 цаг Лондонгийн бирж онгойж байна. За ингээд өчигдрийн зураг маань дарагдж байна. Өсөлтийг бол ямар ч гэсэн 1750 алтны тухай 1750 хүрнэ гэж ирж исэн бол өчигдөр Европын гаргасан шийдвэртэй холбоотойгоор алтны ханш дэшээ 1768 хүрээ доош омсон байна. Энэ бол хатанд ногоонор харагдж байгаа 61.8 гэсэн Фибоначчигийн торн дээр үндсэндээ ойжээ. Тэгэхээр одоо энэ орчинд бол бас нэлээ тогтож магадгүй үцэг байгаа. Гэхдээ энэ өнөөдөр ороо 8:30-аас гарах Америк ажил хөдлөлийн мэдээ бас энэ дөр алтны шиг нэлээ хөдөлгөж магадгүй гэж таамаглаж байна. За одоо энэ дэс бид дараагийн унах цаг бол дараагийн өсөх цаг бол 1770-1750 гэсэн цаг бид энд ярилцж байна. Үнийн дээр 1850 гэсэн цаг байгаа. 1800 гэсэн цаг байгаа. За доош унах цаг нь 1750. Энэ шүүс цаг нь 1800. Аа, юуны төрөнд 1780 гэсэн цагийг дэшээ сэтлэх хэрэгтэй. 1770-80 хооронд энэ цагийг бол үнцэндээ сэтлэх хэрэгтэй болж байгаа. За, алтны тухай ашаанж тохиолдолд дэргэд 1730-1700 тигтэг гэсэн энэ ханши хооронд нилээд хүчтэй саппорт үүссэн нь тодорхой болсон. За, алтны тухайд юм байна. За, евро өсөж магадгүй цагийн маань өсөлтөд дараад гарсан байна. За, энэ дарагдж байгаа өвчтэй үнэлт саалт бол Европын төв банк бодлогын хөвгийн ханша бууруулсантай холбоотой. За, одоо эндээс өсвөл ерөөсөө энэ 39.50-40.00 хүртэл боломж бол бий. Гэхдээ одоо энэ тарагдчихээн энд удаа дараа мөрөгчсөн нийтлийн хүчтэй резистанс цэгийг эхлээс сэтлэх хэрэгтэй болно. Эндээс сэтэлж чадахгүй унжаа тохиолдолд бид нийлж чинь 37.00 хүртэл гомдлолт бол би үүний маань одоо 50% эвэрэж болно. Энд харагдж байгаа 61.8 гэсэн цагийг энэ хөлтөлцөл нэлийн бас хүчтэй саппорт болж ирж байгаа. Энийг бас сэтлэх хэрэгтэй. Ерөөхдөө хүчтэй резистэнс саппортын хооронд бол евро доллар орж ирчээд байгаа. Одоо ерөөхдөө грекийн асуудал нааштай шийдэгдэх тул дээшээгээ сэтлэх орлого хийх баг их хаа гэж бодож байна. За, долларын хувьд бол анх тогтвортой байж байгаа. За, өнөөдөр анх шимтэй юм байна.